түүхэн үүргээ гүйцэтгсэн битгий хэл 92 оны үндсэн хуулиас өмнө баталсан үйлчилж байгаа бас нэг хууль байна. Энэ үйлдвэрчний эвлэлийн хууль гэж 91 оны хууль одоо хүртэл үйлчлээд байгаа. Манайх ч одоо арьсан үндсэн хуулиа батлаад одоо 3-4 сарын дараа 30 жилийн агаа тэмдэглэх гэж байна. Шинэ үндсэн хуулиас өмнө батлсан ганцхан хууль үйлчилж байгаа. Өөрөөр хэлбэл энэ одоо хөдөлмөрчин ангийн эрх ашгийг хамгаалах гэдэг зорилготой хууль үйлчилж байгаа шүү дээ. Манайх ч энэ одоо ангид явс мусаа халаад одоо бүр хэдэн жилч болж байгаа юм. Тэгээ нэг ийм хууль одоо үлдчихэд байна. Тэгээ нэг хөдөлмөрчин ангийн нэрийг барьсан нэг үйлдвэрчний зарим нөхдүүд устдар хийдэг. Шуудхан ирэхэд үйлдвэрчний эвлэлийн газрыг зардаг, байрыг нь түрээсэлж ховдоо ашиг олдог нэг ийм нөхдүүдтэй. Сүхбаатарын талбай хажууд сайхан том байртай. Үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордон байна. Тэр замын цагдаагийн газрын ойролцоо хичнээн сайхан том газрууд байсан. Бүгдийг зарсан шүү дээ. Худлаа биш. Тэгээ ингээд артмны нэрвэрсэн ийм нийтийн эрхцүү шинжтэй одоо хуулиар байгуулагдсан хуулийн этгээдүүдийн асуудлыг зэгцдэг ажлыг одоо бас засгийн газар маань анхааралтай аваасай. Энэ залуучдын холбоо гэж бас байна. Монголын залуучдын холбоо. Монголын залуучдын нэрийг бариад бас энэ хотын төвд нэг байр булаацалдсан, газар булаацалдсан зарсан. Тэгээд шагнал одон медаль зарж амьдэрдэг нэг хідүү. Тэгээд энэ бол ер нь цаашдаа чиг хандлага руугаа ер нь явахгүй бол хүний нэр барьж хүүдээсэн нэг ийм одоо байдал бол цаашаа явахгүй боллоо. Энийг нэг засгийн газар анхаарч хуйлуудын шинчилээсэ гэж хэлэх гээсэн. Үйлдвэрчний эвлэл бол зүгээр л төрийн бус байгууллага. Адилхан л төрийн бус байгууллага. Тэгээ өнөөдөр үйлдвэрчний эвлэл юу хийгээд байгааг хэрэг Монголын үйлдвэрчний эвлэл бол манайх тогтмол үйл ажиллагаа явуулж байгаа ганц байгууллага нэг гэж байгаа. Гэхдээ өрсөлдөн ерөөсөө байхгүй. Энэ байгууллага албан журмаар төрийн албан хаагчдаас үйлчлэгэний төрийн үйлчлэгэний албан хаагчдаас татварыг албан журмаар авахгүйчдэг. Ингээд санхүүждэг учраас энэ дээрээ оршин тогтнож мөн Монголын үйлдвэрчний эвлэлийн одоо өмнө Монголын үйлдвэрчний эвлэлийн их баян байгууллага байлаа шүү дээ. Энийний байхан хөрөнгөндөө тулсан имил гэсэг нөхөд байгаа. Тэгэхээр үйлдвэрчний эвлэлийг хэрв хөдөлмөрийн хуульд оруулах гээд байгаа бол нэгдүгээрт үйлдвэрчний эвлэлүүдийн эрхийн тухай хуулинда өөрчлөлт оруулах шүү дээ. Яагаад гэвэл үйлдвэрчний эвлэлийн эрхийн тухай хууль 1991 оны 4 сард батлагдсан байна. 4 сард нэг 10 зүйл залттай. Тэр үед Монгол улс зах зээл чилжээгүй. Социализмын үеийн юун дараа үзэл баримтлалаараа байсан ийм үеих. Тэгээд энэ хуулинд нь ямар юм байгаа вэ гэхэд ерөөсөө энэ хуулинд нь ямар юм байгаа вэ? Бүр тэр үеийн Монгол ард бүгд найрамдах Монгол ард улс гэсэн үг үсгэн хүртэл ингэ явж байгаа. Эднэр юу хэрэгжүүлдэг вэ гэхээр бүгд найрамдах Монгол ард улсын хууль тогтоомжид заасан журмаар жагсаал, цуглаан, ажил хаялтыг зохион байгуулна гэсэн ганцхан энэ заалтыг л энэ Монголын үйлдвэрчний эвлэл зохион байгуулдаг. Өөр ажил хийдэггүй. Нэг хэсэг бусдыг шамтаалж орлого олдог, бусдыг шамтаалж орлого олж болдгиймээ гэдгийг хойч ирээдүйн залуучууд маань одоо үлгэр дуурайл багш болсон ийм л юмыг хийдгээ гэдгийг хэлэх гээд байна. Тэгэхээр өмнө нь бол ажил хаях тухай шийдвэрийг тухайн ажилтны эрх ашиг хууль ёсны сонирхлыг төлөөлөх байгууллага буюу нийт ажилтны хурлаас гаргана гэж байна. Гэтэл өнөөдөр биш үү? Ажил хаялтыг хангалттай зохион байгуулж байгаа. Тэгтээ боловсруулалтын салбар, эрүүл мэндийн салбар. Яагаад гэвэл энэ хоёр салбраас албан журмаар төрийн байгууллагаар нь дамжуулаад цалингаас 1% татвар авчдаг учраас зөвхөн энэ байгууллага юу хийж ийнэхэр ажил хаялтыг л зохион байгуулдаг. Зөвхөн одоо энэ ажил хаялт зарладаг, ингэж дөрхөрдөг ийм байгууллагыг өнөөдөр энэ салбарын одоо төрийн албан хаагчдын уу санхүүгийнхэн албан журмаар хуульж өрчөөд эрүүл мэндийн салбараас 1 тэрбум гаруй төгрөг, боловсруулалтын салбараас 2 тэрбум гаруй төгрөг, нийтдээ 4 тэрбум орчим төгрөгийг эднэрт одоо жилдээ татвар болгож албан журмаар авч өгөөд ингэж хуульж өрчсөн үйлдэлтэйгээ явж байгаа шүү дээ. Тэгвэл тэр 4 тэрбум орчим төгрөгийг энэ салбарынхны хаанаач хөрөхгүй байгаа тэр цалинд нь эдгэр буцаагаад өгөл дөө. Ийм байдлаар энэ хариуцлагагүй байдлаар одоо яаралтай арга хэмжээ авахгүй болохгүй болжээ. Гэхдээ
Эрүүл мэндийн салбарын эмч, сувилагч, эдгээр ажлаа хаяад өвчтөнөө өхнөө сөхнөө гэж хаяад явахгүй байх гэдэгт би итгэж байгаа. Тийм учраас одоо цаашид юу гэж хэлэх гээд байна нөхөр, энэ үйлдвэрчний эвлүүдийн эрхийн тухай хуульд энэ хуультайгаа зэрэгцүүлээд бас эрх үүргийн тодорхой болгоод зах зээлийн 27-28 дахь жилдээ орж ирж байгаа энэ нийгэмтэйгээ зохицсон тийм хэмжээний хуулийн заалц зүйлүүдийг өөрчлөх хэмээн өгөн засгийн газраас зэрэгцүүлж оруулж ирэх ёстой. Энэ эрүүл мэндийн салбар, боловсролын салбарыханд анхааруулж хэлэх юм байна. Энэ юу вэхээр үйлдвэрчний эвлүүдийн эрхийн тухай хууль 1991 онд батлагдсан. Гэтэл энэ хуульд юу гэж байдг вэхээр үйлдвэрчний эвлүүдийн санхүү эд хөрөнгө үйлдвэрчний эвлүүд нь өөрөө санхүүжих зарчмаар ажиллана гэж байдаг. Гэтэл манай эрүүл мэндийн салбар, боловсролын салбарын санхүүгийн ажилтнууд тэр цалингийн фондосоо албан журмаар энэ салбарын ажилтнуудын ажилтнуудаа цалингаас 1% энэ одоо эрүүл мэндийн үйлдвэрчний эвлэл рүү албан журмаар авчигддаг. Энэ юу гэж байдгаар үйлдвэрийн бол газар болон байгууллагын захиргааны удирдах албан тушаалтан үйлдвэрчний эвлэлийн сонгуульт ажлыг хавсрын гүтгэж болохгүй гэж байдаг. Гэтэл санхүүгийн ажилтнууд нь